хувь нь өнөөдөр тоо нэмэгдүүлэх асуудал дээр бол маш эмзэг хандж байна шүү. Хэдийгээр өнөөгийн энэ тэгш бус байдал, авилах хэл ахуул, тогтургүй засаглал, одоо мөнгөний сонгуул гэл одоо гал унтраах байдлаар гарцааж ирсэн одоо энэ тогтолцоог засахын төлөөх засгийн газрын одоо санаачлалыг сонгуулийн тогтолцооны хувьд нь одоо дэмжиж байгаа боловч энэ өндөр тооны ард илүү шударга, илүү ёс зүйтэй улс орныхоо одоо эрх ашгийг эренбилж чаддаг ёс суртахуунтай ийм одоо төлөөлөгчийг сонгох ийм хүсэлтэй байгаагаа бол иргэд хатуу шаардж байна. За нөгөө нэг асуудал нь бол энэ ард иргэд холимог тогтолцоог дэмжиж байгаа боловч энэ жагсаалтын цаана нөгөөлнийг одоо болохгүй бүтэхгүй одоо улс орноо тонсон, дээрэмдсэн янз бүрийн одоо энэ одоо улсуудын ёс зүг одоо улсуудын төлөөлөл орж ирэхүү гэдгээс бол маш одоо болгоомжилж хандж байна. Бүр тэр байтугай итгэхгүй байгаагаа ч гэсэн одоо хатуу шаардж хэлж байна. Бас нэг асуудал нь энэ улсын хуралд суудлгүй намууд одоо жагсаалтаа эренбилж худалдтдаг ийм одоо мөнгөний сонгуул болох эрсдэл байгааг ч бас хэлж бас шүүмжилж байгаа байна. Тэгэхээр ер нь одоо иргэд энэ сонгох эрхээ сайхан амьдрах боломжоо үр хүүхдээ одоо энэ улс орныхоо одоо ирээдүйг дахиад одоо энэ бусдад одоо энэ боломжоо алдах үү гэхээс бол маш их одоо эмээж байна. Гэдэг маань юу гэж байна гэхээр иргэд төр хоёрын хоорондын ихтгэлцэл болол одоо маш анц ав үүссэн байна. Энэ ихтгэлцэл болол үндсэндээ болол одоо бас алдагдсан байгааг бол бид анхаарах ёстой. Уул нь ерөнхий сайд энд байсан бол энэ иргэдийн бас ажил хэрэгчнийг одоо асуултыг би бас асууя гэж утсан юм. Ерөнхий засгийн газар одоо энэ хуулийг санаачилсныхаа хувьд за намын даргын хуваарч гэсэн одоо бас энэ асуултыг бол асууя. Энэ үндсэн хуулийн өөрчлөлт ер нь сонгуулийн хууль, журам, за одоо улс төрийн намын хуулийн одоо шинжилэл, нэр дэвшилтээс ихээхэн одоо хамаарч тийм ээ энэ үндсэн хуулийн одоо өөрчлөлт явагданаа. Тэгэхээр одоо энэ үндсэн хуулийн яг энэ өөрчлөлтийг одоо тайлбарлаад байгаа шигээ энэ үзэл баримтлалыг нь яг одоо ингээд амлиулах баталгааг иргэд өнөөдөр асуугаад бас нэхэд байгаа хгүй юу? Энэ дээр би бас байр суурийн сонсё гэж утсан юм аа. Ер нь цаашдаа энэ сонгуулийн болон энэ улс төрийн намын хуулийн шинжилтийн холбоотойгоор хилцэх үед бол бас миний би энэ ард иргэдээс ирж байгаа олон асуудлуудын хариу шийдлүүдийг бол бас нэхэж шаардсаар одоо ажиллана гэдгийг бас хэлье. За дараагийн нэг асуудал нь бол энэ иргэд олон түмэн ер нь сүүлийн 30 гаруй жилд ер нь энэ манай улс чинь ер нь засаглалтаа байсан юм уу? Хэрв төр засаг одоо ярддаг шиг үнэхээр сайн засаглалтаа байсан бол энэ хулгай дээрэм ловер ер нь болох байсан юм уу? Дэлхий дээр ер нь энэ арчлалын илэрхийлэл бас ард түмний элч төлөөлөгчдийг өнөөдөр Монгол улсад хулгайч гэдэг одоо нэр цолтой болох хэмжээнд хүрэх байсан юм уу? Өнөөдөр албан тушаалтнууд одоо хууль тогтоогчид ард түмнийхөө өмнө хэлэх үг учирлан ойлголцох одоо тийм ийм боломжгүй болсон болох хүртлийн одоо ийм ичгүүртэй нөхцөл байдал болох байсан юм уу гэдэг ийм одоо асуудал байгаа. Өнгөрсөн хугацаанд энэ одоо хөгжлийн банкны асуудал, жидүү, боловсролын сангийн зээл болон энэ олон сангууд бол тоногдсон ийм байдалтай байна. Тэгээ энд болохоор чинь бол одоо сүүлийн одоо энэ 20 30 жил бол мэдээлэл доор эрх мэдэлтэй одоо манайч намын тэр намын энэ намын гих одоо аргагүй одоо маш олон одоо улсууд ингээд оролцсон байх юм аа. Тэг сүүлийн өнгөрсөн 7 хоногт болж өрнсөн энэ боловсролын зээлийн сан дээр л аваад үзэхэд чинь манай намын гишүүд, арчсан намын одоо гишүүд, дээрэс нь одоо дарга нь тэр байтугай хүн нам, дорж ханд гишүүн те одоо дарга юм. Би бол энэ дорж ханд одоо гишүүний одоо улс орны хөгжил өөрчлөлтийн талаах зөв зүйтэй одоо асуудлын бол дэмждэг юм. Харин одоо энэ тэр хүний одоо энэ байгаа энэ мораал, энэ этик, энэ ёс зүг танаас өөрөөс чинь одоо олж харахгүй байгааг бол одоо үзэж хараад үнэхээр таагүй мэдрэмж төрж байна. Энийг бол одоо залуучууч бүгдээ одоо мэдчих ойлгочих. Тэгээ би энийг яагаад ярьж байна гэхээр энэ хариуцлагагүй, ёс зүйгүй, чадварлаг боловсон хүчингүй болсон энэ төрийн механизмыг ер нь шинжлэхтэй энэ бүхнийг төрүүлээд бий болгоод байгаа энэ намын шинжилтээс ашгүй холбоотой юм аа. Тэгээ энийг нь өдөрдөж байгаа хүмүүсийн одоо улс төрийн соёл ёс зүйн одоо манлайлал бас их чухал үүрэг гүйцэтгэнэ. Энийг бол одоо улс орны одоо жишгээс бол
одоо хардаг да. Бид нэр одоо мэдчихэл байгаа шүү. Тэгээ үнэхээр л одоо энэ улс орныхоо төлөө энэ шинчлэлийг хийх гэдэг юм бол энэ улс орн яг одоо энэ үндэсний одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр тийм ээ улс орн одоо дэвчих нь үнэн юм бол яг энэ одоо торгон мүчтэр одоо яг энэ түүхэн энэ цаг үед ядаж хамгийн наад захын одоо улс төрийн соёл болох ард түмнээсээ тийм ээ одоо ядаж уучлалт гуйчих энэ алхмыг одоо энэ дарга нар хийж болтгүй юм уу? Тэгэхээр би бас энэ тал дээр энэ намын дарга нарын намын дарга нараас бас байр суурийг сонсёо гэж бодож байна. За ер нь аргад иргэд сонгогчтой одоо энэ хийсэн уулзалтууд дээр бол өмнө нь бол одоо шийдэл хайсан, бас төсөл хөтөлбөр ярьсан, асуудал чиглэсэн бас ийм одоо сайхан уулзалтууд болдог байжээ. Одоо бол үндсэндээ бол иргэдтэй уулзна гэдэг бол төр бухимдсан, бухимдлаа илэрхийлсэн одоо ийм л талбар болсон байна. Үндэр бол бид нар анхаарлаа хандуулах ёстой гэж бодож байна. Эдийн засаг одоо сэргийг төлөвтэй орлоо. Үзүүлэлтүүдэд сайжирч байна гэд яамдуудын одоо сайд нар бол бас мэдээлэл хийж байгаа. А гэл иргэдийн яг гар дээр очдоггүй энэ эдийн засгийн өсөлтийг хүмүүс өсөлт гэж үзэхгүй байна шүү дээ. Хүмүүс өсөлт гэж үзэхгүй байна. Энэ одоо энэ үнийн өсөлтөд айл өрөх бүр үнэхээр төвлөлдөж байна. Одоо хам амжиргаа нь өдрөөс өдөрт дороодж байна. Цалин нэмнэ гэхэд баярлахын хажуугаар бол айх зэрэгцэж байна шүү дээ. Яагаад тэгэхээр ер нь дагаад юмний үн өсдөг? Тэгээ үүндээ одоо тийм ээ одоо авах хариу арга хэмжээ одоо түүнийгээ дийлэх одоо энэ механизм нь өөрө хомс байдаг. Тэгээ цалин нэмэгдэн дагаад нийгмийн даатгалын шимжлэлүүд нэмэгддэг. Хувхэн дээр ш тэр одоо аж ахуйн нэрдээ ш тэр. Тэгэхээр сангийн яам энэ одоо эдийн засгийн хөгжлийн яам иргэд аж ахуйн нэгжийн одоо дэмжих тэтгэх энэ өсөлтөө одоо тийм ээ одоо хангах энэ цогц бодлого арга ажиллагаа ажлынхаа арга барил дээр бол бас тодорхой одоо бас нэг иргэд харахгүй бол ер нь болохоо байсан ийм л одоо нөхцөл байдал бид нарыг одоо ийм үнэн төрхтэй бид нар байж шүү. Энэ дэр дүгнэлт хийх нэг шаардлагатай байна гэж үзэж байна. Баярлалаа.